амбул дөрүүлээ. Дундхуу, дээр ихчтэй, доороо дүүтэй. I be everywhere, everybody know me. Super fresh with a dope style. Дээлийг бол анх бүр 6 дахь ангиас өөр нь үздэг байсан. Бидний дээд үеийн сагсчд болохоор бүх том Дүрсэн баяр ах байл. Бидэртээ арай өөр гэвэл одоо Сидо зураг мэрга тэднийг өөр наахан бил үздэг болсон. Тэгээд яг энэ ахнаас болохыг хүсдэг тийм. Тэгээд тийм хөө зорилгууд ах яг нэг төрж хэлжсэн. Бэлгүүний хувьд бас саксын бөмбөг тоглохоос өмнө бол бас чөлөөт бүхний секцэнд явж исэн гэсэн. Тэр яг 5 дугаар ангид гэсэн үү? Үгүй юу, секцэнд ч явах тэр зүгээр нөгөө ангийнхан хүмүүстэй чөлөөт бүхний секцэнд тэр үед яг саксмаас тоглолдог байсан. Зүгээр чөлөөтийн секцэнд очиж бүртгүүлээд нэг 3-4 сармаар явж исэн. Тэгээд түншиг чөлөөт хичээлсэн тийм бол байхгүй. Тэгээд яг 7 дугаар ангиас эхлээд яг саксны секцэнд яваад саксын бөмбөг хичээлж гэсэн. Яг анх хэн багш нар орж исэн тэгээд яг яаж саксын бөмбөр ер нь орё гэж бодоод ямар шухмаар орвоо? Намайг манай ээж ихч уртнасан гэдэг одоо манай ээж ихчүүд тэгээд ер нь спорт тал дээр их дэмждэг. Тэгээд би 10 жилийн 7 дугаар ангиас эхлээд нөгөө мас сургууль дээр нэм жаргал багшийн манай 10 жилийн багш байсан. Тэгээд яг намайг саксын ер нь хичээлүүлж эхэлсэн багш маань. Тэгээд яг лигийн хэмжээнд ч юм уу нөгөө лигт орох хүртлээр орохдоо нөгөө баган төргөө багтаах 2005-аас 5 онд байсан байна тийм. Тэгээд 5-аас 6 жилчээд баган төргөө багт дан багштай уулзаад дан багш яг хичээлээс сакс тоглодог бол манай багт ингээ ороод яагаад тэгээд яг саксын мөнгөөр яг бүр гүнзгий хичээлж эхэлсэн. Тэр үед багийн бүрэлдэхүүнд нь бас одоо бас лиг тоглож байгаа ч тамирчид байсан. Тэгээд анх бас яг баган төргөд орж аваад бэлтгэл хамт хийгээд одоо тэмцээн оролдонд орж байхад ямар сэтгэл төрж байсан бэ? Ер нь бол баган төргөө багийг бол айгүй хүн болгон тэр үе сайн мэддэг, дэмждэг, айгүй олны хайрыг татсан гэх юм уу тийм айгүй гоё баг байсан. Тэгээд яг тэр баг яах ингэж орсондоо баяртай байдаг одоо ч гэсэн. Тэгээд тэр үед дам ерөнхий дасгалжуулагчаар дан багш, туслах дасгалжуулагчаар манай Мөсийн Эрдэнэ багш маань байсан. Тэгээд би яг анх ороод ер нь ингээд бүх ингээд яг нэг өөрийнх ингээд зургатаар үздэг, тэгээд шүтдэг ч юм уу тийм нөхөө ах нартайгаа ингээд нэг баг болоод тэр хүмүүстэй ингээд ой дотн болох те бүх боломжууд надад ингээд гарч ирсэн. Тэгээд яг одоо бодоход тийм их хоёр ах байна, мэрга ах, баясгах гэдэг мөнхөлдөх, мөөгөх байна. Дайнд ах байсан. Тэгээд одоо өөр зөндөө мундаг саксч ах нар байсан. Легоно тамирчин нөгөө Андре маань байсан. Тэгээд яг одоо бодоод хаа тэр үе ингээд айгүй гоё бүрэлдэхүүний хувьд маш их гоё бүрэлдэхүүнтэй айгүй сайн баг байсан. Тэгээд яг тэр жил одоо манайхтай плей-офф таарсан харцаа багтай мөн аврагын төлөө тоглож манайх тэр жил мөнгөн медаль авсан. 10 жилээ 56 дугаар сургуульд сурч байсан гэсэн. Тэгээд хичээл дээр нь хэр байсан бэ? Ер нь одоо сакс тоглохоос гадна юуны хичээл дуртай байсан? Хичээл гэвэл яг ер нь бол саксын бөмбөрөө хичээлийг яг хичээл бол тийм сайн бол байгаагүй. Яг зөвөр ер нь хийх юм ба хийгээд ингээд цаг завтай үедээ саксаа тоглоод тэл явдаг хөлтөсөн. Их сургуульд чинь аль сургуульд сурч байлаа? Би 10 жилээ төгсөөд Мөсийн эдийн засагт анх 1-р курстай орж ирсэн. Тэгээд тэнд ороод бид нар насан туршид улсын аваргыг авч ирсэн. Тэгээд ер нь ороод нэг удаагүй би нэг 2-3 сар болонготой Солонгос руу нөгөө явах болоод тэгээд Солонгос руу яг Солонгос улс руу явхад нөлөөлсөн яг юу бол мэдээж нөгөө Монгол ирсэн партнерын багш байх байна. Монголоос хүүхдүүдийг скаутаар тийшээ нэг яг надад өмнө болохоор одоо энэ Эрдэнэ рейдинг багийн өрнөн бэлэг байна. Өрнөн бэлэг маань надаас нэг жилийн өмнө очсон байсан. Анх дээдлийг үзэж хаад ямар санагдчихсан бэ? Яг хэзээ анх үзчихсэн бэ? Дээдлийг бол яг анх бүр 6 дахь ангиас өөр нь үздэг байсан. Хаяа яг очиж үздэг болсон гэвэл нэг 8 дугаар ангиас өөр нь үздэг болоо. Тэгээд
тэр үеэс анх ингээд нөгөө одоо бидний дээд үеийн сагчид болох те бүх том Дүрсэн баяр ах байл. Яг одоо бидэртэй арай өөр гэвэл одоо Сидозор ах, Мэргэ ах зах гэх те. Тэднийг өөр анх ингээд үздэг болсон. Тэгээд яг энэ ах нар шиг болохыг хүсдэг те. Тэгээд ийм хөө зорилгууд ах яг нэг төрж хэлжсэн. Бомба, санчи. Сам түлгөө. Like strippers' booties go. My verses still be serving, like a million virgins. Last time on a college remix, now I'm on the original version. Can't never count me out, y'all better count me in. Got 20 bank accounts, accountants count me in. Make millions every. Манай багийн хувьд ер нь бол 7 хоногийн 7 өдөр бэлтгэлтэй байдаг. Тэг яг тэмцээний өдрүүдэд өнцтэй тэмцээнээс бус өдрүүдэд бол ер нь бол орой болгон бэлтгэл байдаг. Тэг яг тэмцээнд өгсөн өдрүүдэд бид нар ажилласаа чөлөө аваад өглөөдөө нэг бэлтгэл оройдоо өдрийн 2 бэлтгэл хийх юм уу. Энэ жил бүрэлдэхүүн бол нэлээд өөрчлөгдсөн байна. Тэгээд бэлгүүнийг одоо хоёр төчилтэй SPL асуулгууд багт тоглож байна. Тэгээд бэлгүүний ер нь тамирчин талаас ямар байдаг? Яагаад ер нь анх сонгож багтаа авсан байна? За бэлгүүн бол ер нь засан мөнгөний одоо байрлалууд тоглох ур чадвар өндөртэй. Ер нь тийм бэлтгэлийг ачаалыг даах маш өндөр чадвартай тийм тоглож байгаа. Мэдээж баг болгон бас зөв хэмжээний багтаа сайн тоглож ирсүүдийг хүсдэг. Тэр жигмийн дагуу энэ бол бидний авсан байгаа да. Цаашдаа ямар амжилт үзүүлэх боломжтой гэж боддог вэ? За ер нь бол ямарс нэг 4-5 жил бол нэлээд өндөр түвшний илүү сайн тоглолтыг үзүүлэх болцоотой тоглох хэрэгтэй. Ер нь бол тамирчин өөрийнхөө карьерийг хизээ дуусгах уу, хэдийн хэмжээнд байж тоглох уу гэдэг бол тухайн тамирчнаа өөрөөс нь маш их шалтгаалдаг та. Тийм учраас бидний маань өөрөө бас энэ дээр нэг анхаарч ажиллах баг. Ер нь бол манай Монголд одоо сүүлийн үед өчигдөр гарч сайн чадвар сайн гэсэн байна. Төрөөчлөөс эхлээд бас банкны асуулгууд болон SPL одоо логистик компаниуд маань нэгдэж бас одоо баг нь нийлсэн байгаа. Тэгээд чамааг хүсгээр ивент төгч одоо хамтарч ажилладаг юм бол ер нь багийнхаа талаар SPL логистик компани хувьд тэгэхээр манай спонсор байгууллагаар төрөөчлөөс эхлээд SPL асуулгуудыг нэгдэж ажиллаж эхэлсэн. SPL логистик компани манай багийн 2 тамирчин ажилладаг. Надын хувьд гэхэд бол манай Саранзанбаатар захирал маань бидэрт аягүй их тусд юм болдог те. Ингээд сэтгэл санаагаар болон эр хүн талаас ч тэр те ингээд аягүй их заа зөвлөх те. Бүх талаар аягүй тусдаг. Тэгээд манайхыг ингээд ивент тэгээд цаашлаастаа аягүй олон жил ингэж явах гэж найдаж байна. Манай компанийн хувьд бол SPL Logistics компани хүмүүс ажилчид бүгдөө багаа бол зүрх сэтгэлээсээ дэмждэг. Бүгдөө очиж тоглолтыг үздэг. Бүр зохион байгуулалтаар одоо ингээд плей-офф эхэлсэн аврагын төлөө байгаа учраас зохион байгуулалтаагаар бүгд очиж үздэг. Картан цаасан дээр бичиг бичээл тийм ээ. Стэ нөгөө жинхэнэ бэлгүүнийхэн толгоон молгоог барайл очдаг жинхэнэ улаан фэн ажилчид байгаа. Одоо яг манай баг тоглож байгаа манай шилдэг холбогдсон хэрэглэн манай Дорж Цот 2 манай компани үндэсний ажилтан. Сэргэлэнгийн маань хувьд бас SPL логистик компанид ажилладаг юм байна. Тэгээд яг ямар ажил хийдэг юм бэ? Би энэ SPL логистикээр одоо 2 дахь жилдээ болж байна.
Энд би нэг төмөр зам харилцан менежер идэг. Та хоёрын хувьд бас хизээнээс анх танилцчихсан бол 10 жилд бас хамтдаа тоглодог байсан гэсэн мэтлээ. Тийм, тэр чинь 10 жилдээ нэг дүүрэг байсан. Санчир, Бэлгүүн, одоо энэ харцаг тоглож байгаа Залзаяа би гээл тэгэл бид төр чинь нэг дүүрэг хоорондоо дүүргийн оройны аваргаар хоорондоо тэгээ өрсөлдөлтэй гэсэн тамирчтайгаа. Бэлгүүн нэг бол 10 жилдээс л мэднэ найзд байсан. 10 жилд тоглодог байсан. Одоо ингээд лиг тоглож байгаа нь хэр ялгаа гарсан бэ? 10 жилд хэр тоглодог гэсэн юм бол та нарын хувьд одоо өрсөлдөхөд одоо хин дээр дор одоо хэдгээр байранд орж явдаг гэсэн юм бэ? 10 жилдээ өрсөлдөх чинь тэгэл нэг санчрих дүүрэгтэй баг нэгт орд юм аа. Манай хоёрт орж ирсэн, Бэлгүүнийх 3-т ороод тэгэл явжсэн. Бэлгүүн 10 жилийнхээс одоо хэрцүүлэхэд нэлээд өрсөлдсөн. Бараг 100% өрсөлдсөн байна. Нэг огт тоглоё гэж ер нь бол боддог байсан. Айгуу тийм бүх байрал дээр тоглох чадвартай. Нэг огт тоглоход айгуу тийм түвшигтэй, ер нь бол хооронд зааж зөвлөдөг. Хөвөнийхээ тал дээр айгуу тийм даруухан, тийм төлөвшүү, айгуу тийм найзрахаг, тасархуу тийм үрдэ зал. Энэ жил ирсэн танаа одоо Луис Госман, Чо, Бонд гэдэг одоо тамирчтай хэр гар нийлж байгаа нэг хэр сайн тамирчтай байна вэ? Легонор тамирчтай бол ер нь жил ирэх тусам Легонор тамирчид маань өөрсдөө их сайжирч ирж байгаа. Анх ирлээсэн тамирчтай бол жил ирэх тусам тамирчдын ур чадрууд агч байна. Эдэртэй бид нар бэлтгэл хийгээд эдэртэй ингээд өрсөлдөөд эдрийг давхын тулд өрсөлдөөд эдрээс илүү хүчтэй гарч байна. Тэгэхээр түүгээрээ дагаад бидний ур чадвар маань агч байгаа. Тэгээ мөн сагсан өнгийн хөгжилт бас маш их нөлөөлж байгаа. Үзэгчдэд илүү сонирхолтой байгаад үзүүлж байна. Манай багийн сүүл ихэд одоо NBA драфтаар орж ирсэн тийм тамирчид ингээ Монгол ирж байгаа гэсэн ер нь бол сагсан мөрөг болон Монголын сагс айгу хөгжиж байгаа нэг том жишээ байна. And my killers, man, my two killers. Yeah, they're great players. I think they're the two best players in Mongolia. I think Sancher, Bilgun, and Siggy. Тэгэд 10 жилээсээ дээд лигт тоглосон гэхэд одоо танаа бас нэг найз Бэмт наранд хоёрд 10 жилээсээ тоглож байсан. Одоо сүүлийн үед бол 10 жилээсээ дээд лигт орох бараг л боломжгүй харагдаж байна. Тэгээ яг намайг орж авах тэр нь 10 жилээс орж ирсэн хүмүүс нэг хаас нэг хүмүүс байдаг байсан. Тэгээ яг миний үеийн хүмүүс бол манай баган төрөө багт байсан Бэм наран гэдэг. Бэм наран болохоор надаас хувь өмнө орсон байсан. Тэгээ яг тэр бид хоёрын дараа харцаа баг руу одоо Танангард багийн А2 орж ирсэн. Тэгээ өөр бас 2-3 хүмүүс тамирчсан маань яг бидний үеийн тамирчдаас орж эхэлж ирсэн да. Одоо үед болохоор яг 10 жилээсээ орж байгаа хүмүүс ер нь бол харагдахгүй. Тэгээд энэ болохоор яг нөгөө тамирчдын ур чадвар өссөнтэй холбоотой байж магадгүй. Together, still be
Чиний хувьд аваргын талаар 2 туудагаа тоглож байгаа. Тэгээд энэ жилийн үед ер нь ямар вэ? Энэ жил дөрөвчлэг бодоод илүү их сонирхолтой болж байна. Тэгээ багууд ер нь жигдэх бүгд хүчтэй байна. Тэгээ энэ жил өөрсдөө олж байгаа боломжуудаа өөрсдөө ашиглаад авраг авахыг хичээх болно. Нэлээд түүхтэй бас нэлээд шилдэг багуудын нэг харцаг багийн эсрэг багийн хэмжээ ер нь хэр байна? Харцаг баг бол яг хасуулгууд багтай адилхан айгүй олон жилийн турш Монголын Саксумгийн лигт оролцож байгаа. Тэгээ яг ер нь айгүй хүчтэй багуудын нэг. Миний хувьд бол яг 2010 онд харцаг багтаа нөгөө хоцны аврагын төлөө тэр тоглолтноор таарч байсан. Тэр тоглолтноор харцаг багтаа таарч хожигдчихсэн. Тэгээ энэ удаа бол баг миний хувьд бол яг нөгөө одоо даага нэг гэсэн тийм тоглолт болж байгаа да. Хэдүүлээ. Одоо дамбыг авчихсан. Хамгаалт. Өчөө. Чиний тоглолтыг үзэх гэж ирж байгаа үзэгчид бас айгүй олон болж харагдсан. Тоглолт дуусаад ер нь ингээд нөгөө үзэгчид ингээд цог зураг авах болох. Тиймэрхүү нөр бол одоо айгүй эксченж бидний тоглолтыг ирж үзээд бидэртэй цог зураг авахудаад ингэж байгаа нь бидэрт мэдээд маш их сайхан санагддаг тийм. Сакс тоглосноор бас ингээд тодорхой хэмжээний олонний танил ч юм уу тийм. Тодорхой хэмжээний хүмүүст ингээд мэдээлэл түүгээрээ ингээд тэрнээсээ би өөрөө ингээд скайп авч байгаа нь надад айгүй гоё байдаг. Хамгийн анх одоо Бухотын тоглолт тэр нь хизээ орж исэн юм бол миний хувьд хамгийн анх Бухотын тоглолт нэг бол 10 дугаар ангид баг та. Зүгээр нөгөө тэр үед Бухотын тоглолт Стенбакийн төрөлд нь бол зүгээр анх удаа орж исэн. Тэгээд тэрнээс хойш яг 2010 оноос эхлээд ер нь Бухотын тоглолтод оролцож ирсэн. Чиний хувьд одоо дээдлэгт ороод одоо байсан багуудаас хамгийн гоё бүрэлдэхүүнтэй баг аль баг гэж боддог? Би анх баган төргөө баг тэрний дараачлан баган төргөө баг нэрээс уурхаачсан гэж бодсон. Тэгээд Солонгос авч ирээд 2010-аас 11 оны жил Баянзүрх бүс гэж баг болж ирсэн. Тэгээд нэг жил өнжөөд 12-оос 13 оны жилдээ Торреспел асуудлууд үзүүлнэгдэж орсон. Тэгээд одоо энэ жилийн манай Торреспел асуудлууд баг байна. Яг бүрэлдэхүүн юуны яг нөгөө авраг авах магадлал айгүй өндөр байсан баг бол 10-аас 11 оны Баянзүрх бүс баг бол. Тэгээд яг тэр жил магадans дөрөвдүгээр орсон. Тэгээд уул нь аврагын төлөө зөрсөлдөг авраг авах боломжтой айгүй тийм магадлал өндөр багуудын нэг байсан. Тэгээд одоо яг манай байгаа энэ Торреспел асуудлууд баг бол маш яг сайн бүрэлдэхүүн болон баг хамт олонны уур амьсгал айгүй гоё. Дандаа яг нэг үе тэнгийн найзууд маань. За ер нь бол бэлгүүнтэй би 10 жилээс авахлаа тэр 2006 оноос хойш би нэг мэддэг байсан. Тэгээд найз жигсэн гэвэл яг лиг тоглох цагаас 2007-8 оноос хойш 9 оноос хойш юм байна. Тэгээд бүүст нэг 10-аас 11 оны үеэрл Баянзүрх бүстэй нэг баг тоглож. Тэр үеэс илүү дотн найзсан. 2 удаа нэг баг тоглож байна одоо. Энэ жил асуудал баг тоглож байна. Урдноо шигшээ багтаач зөндөө болно нэг баг тоглосон. Ер нь бол ингээд ойлгосон стартер шиг юм уу найзлал дээр явуулсан. Үйл ойлголцол байдгүй. Яг үгүй. Саксон өмгөө аюу гоё найз үзсэн юм да. Оролцож байсан тэмцээн уралдаанд дундаасаа одоо чамд тэгвэл хамгийн сэтгэл хөдлөж байсан мөчн хизээ байсан бол магадгүй Зүүн Азийн оюутны аврах шалралт тэмцээн дээр одоо Солонгосын эсрэг тохоод одоо Монгол даяараач гэсэн аюу хүмүүсийг ярилцж байсан. Гэхдээ тэр юм болоо эсвэл өөр үү юу? Ер нь Солонгосын эсрэг тоглосон тоглолтод айгүй сэтгэл хөдлөсөн. Тэгээ айгүй урам зориг авсан ч юм уу тийм тоглолт болсон. Тэр тэмцээн ер нь надад их мартагдахааргүй айгүй гоё тэмцээн болсон. Тэгээд нөгөө гарааны 5 тоглогч нэгээр би бас шалгарсан те. Тэр мөр бол надад маш их дурсамжтай айгүй сайхан санагдав.
Тэр тэмцээн бол бидний хувьд одоо маш их том тэмцээн байсан тийм. Тэгээд яг тодорхой хэмжээний амжилтуудыг гаргасан. Тэгээд яг аюу хүчтэй багуудтай тоглосон, хиттийн багыг хоцсон. Тэр нь бол бидэрт бас аюу тийм урам зориг өгсөн тийм тоглолтууд болсон. Тэгээд Солонгосын багуудтай тоглосон. Тэгээд тэр тэмцээнд ер нь маань 3 дугаараар эзэлсэн. Тэгээд энэ бол бидний хувьд бид гэлтвэг манай хоёр залуучдын шигшээ гэж явсан. Ер нь тэнд манай сагсны баг гэхээс илүү манай найз нөхдөж байдаг. Тийм. Бүрэлдэхүүний хувьд бол нэлээд залуу хүмүүс явсан тий. Тэр бүрэлдэхүүний хувьд тэгэхээр хамгийн насны хязгаар нь 89 хүртэл 89-аас доош гэж байдсан. Тэгээд тэнд болохоор манай сайдсар байна, мөнх төвшин, аз2 сэргэлэн бид нар бол дандаа бүгд 89 оных. Яг бидрээс бусдад болохоор бидрээс дандаа доошоо 2-3 насаар доод хүмүүсүүд ер нь одоо энэ 3 тамир багийнхан байна. Time after time I've done my sentence but committed no crime and bad mistakes I've made a few I've had my shells and kicked in my bed but I come through. Та бэлгүүнээ маань 1989 онд төрсөн байгаа. Тэгээд яг ам бол хідүүлээ юм бэ? Хин хинтэйгээ амьдардаг юм бэ? Би бол яг одоо ам бол дөрүүлээ. Айлын ер нь бол дундах уу, дээр ихтэй, доороо дүүтэй. Тэгээд ер нь одоо яг гэртээ бол би ээжтэйгээ манай дүүгийнхээ хүүхдүүд, эхнэр хүүхдүүдтэй ер нь цуг амьдардаг байгаа. Одоо мэдээч хүн юм чин чамд одоо нэг сэтгэлээр унах ч юм уу, жоохон тиймэрхүү үе гарна те. Тэгээд хин хамгийн дотны хүн байдаг. Хинийхээ үгийг сонсвол одоо айгуух сэрэгдэг ч юм уу, урам авчдаг хүн гэвэл юм бэ? Яг би яг одоо тэгж урам авдаг гэвэл яг хүмүүс хүн болгон сэтгэлээр унс үед те нэг найс нөхдөг ч юм уу. За яг зарим хүмүүс ээж мэжтэйгээ ярьдаг те тиймэрхүү үе бол байдаг. Тэг яг ер нь сагсан бөмбөгтэй холбоотой тиймэрхүү стресстэй юмыг бол дасгалжуулагчтайгаа ярина те. Цагаахтайгаа хоёр дасгалжуулагчтайгаа ярина хаяа. Пүүжаах тайгаа бас хаяа ярихаар айгу дасгалжуулагч гэдэг хүнээсээ гадна бид нар нэг ах гэдэг үднээс айгу гоё ойлголцож чаддаг. Мэдээж бас яг ингээ хүнд хэцүү тохиолдол гэхэд бол ээжтэйгээ хамгийн их зөвлөдөг. Тэгээд ер нь ийм байна, тийм байна гэдэг. Яг нүүрэн дээр би ээжтэй ингээ уурлаад байгаа юм нэ. Ингээд юмаа зүгээр тайлбарлаад хэлж чадахгүй нэ. Ингээд ээжтэй ингээ жоохон ууртайгаар ингээ хэлэх ч юм уу. Тиймэрхүү тохиолдол байдаг. Тэг яг одоо телевиз үзэж байгаа ээжээсээ уучлалгоё гэж хэлээ. Уучлаарай. Хайртай шүү. За бэлгүүний хувьд багтаа ер нь ямар хүүхдээсэн бэ? Хэр дүрсгөө хүүхдээ? Миний үеч ер нь айгүй гоё дэлгөөхөн хүүхдтэй төрөхөөс төрөхтэй ер нь 4,600 г гэдэг айгүй том хүү гараад тэгээ би ч нэг хүндрэлтэй төрөөд тэгээд 2 хоногийн дараа хүүгээ үтсэн баггүй очиж тэгсэн чинь өөр хажууд нагаа хүүхдэд ийм жоохон миний үечээс амар том тэгэл би өстэй айгүй том хүүхдэд энэ эмчнэр чи баг 2 хүүхд нийлүүлж гаргачаад ийм том байлгүй яад ингээл тэгэл цэцэрлэгт явал миний үечээс айгүй гоё авьяастай одоо хүртэл айгүй гоё бүжгэлж мөжгэлтэй шүү дээ цэцэрлэгт байхдаа бүр зингэнд бүжгээ арга маргаалал одоо найзтайгаа бүжгэлдэг л хэлгүй гэж боддоо шүү дээ. Саалаа бүжгэлдэг бас сураг байсан шүү. Тий. Тэгэл гэртээ ярьж лээд салсаад явж байгаа гэл. Та бас 3-4 дугаар ангиас нь хойш бас гадаад руу явсан сураг байсан уу? Тий. Яг нэг хүүхдэд маань аав өнгөрөөд бараг 10 жил болж байгаа шүү дээ. Тэгээд хүүхдэдээ орхиод би нэг 2-3 жил гадаад яваа. Тэгээд яваад ирсэн чинь миний үчис амар өндөр залуу болсон байсан. Тэгээд аав нь ингэж ярьдаг гэсэн. Хүүгээ сагсчин болгоно би өстө миний хүүч сагсчин болно гэл. Тэгэл сагсны бомбог авчиг бол гоё манай хоёр хүүч хоёулаа сагс тоглодог шүү дээ. Тэгээ гоё сагсны бомбог авчигаад пүүс mëсэртэл авчигаад мэдсэн юм шиг л тэгж яадаг гэсэн. Яг юм дээр бас хойноос дурсыг гэж бодоо. Сагсан бомбог дээр тоглож эхлээд одоо бол одоо зөндөө олон хөгжүүн дэмжигчтэй тэгээд олон улсын тэмцээнчдэр одоо улсынхаа тэмцээнчдэр оролцож маш өндөр амжилтуудыг гаргадаг. Тэгээд ээж хүний хувьд одоо хамгийн их хүүгээрээ бахархаж исэн үе нь хизээсэн бэ? Ер нь л бараг өдөр болгон бахархдаг шүү дээ. Манай гэрийнхэн чинь бүр гэр бүлээрээ манай ээж одоо 75 таа гэсэн. Орой 6 цаг болохоор бэлгүүнээ гарч чина гэж утастал. Тэгэл манай найз нөхөд хүртэл хүүе хүүчин гарч чина гэл ингээл тэгж хэлж байгаа ч юм бүрстэй амар гоё идэв шүү дээ. Миний хүүч ямар мундан бэ? Дандаа ээжийг баярлуулж байдаг. Ер нь ганц миний хүүчээс би манайх 3 хүүхэдтэй шүү дээ. 3 л айгүй сайн хүүхдүүд. Дандаа ээжигээ гоё баярлуулдаг. Хүүхдүүдтэй баярлж байгаа шүү. Баярлдаг шүү ээж гэж хэллээ.
Тэгээд миний бас хамгийн хайртай хүү манай гэрийн том хүү бэлгүнээ маань ганцхан намайг гэрүүлдэ ах дүүсээ ингээд Монголынхаа нийт залуучуудыг гоё саксон бөмбөг тоглож гоё дандаа гоё баясгадаг тий. Тэрүүгээр нээж ингээ бахарч явдаг юм аа. Бидний үеийн залуучууд маань тийм штэ. Яг дотроо одоо гэр бүлийнхнээ аягүй хайрладаг хэрнээ тэрийг гаднаа илэрхийлж чаддгүй, солион болгон хайртай гэдэг үгийг бас хэлж чаддаггүй тий. Тийм тэгээд бага бахтай ер нь ээжтэйгээ хамтдаа гоё дурсамжтай зүйл байвал одоо бас үзэгчтэй хуваалцаач. Ер нь нэг би 4-5 дугаар хүртэл ээжтэйгээ ер нь гэр бүлээрээ ер нь цуг байдаг. Тэрнээс хойш манай ээж гадагшаамаас яваад тэрнээс хойш ээжийнхээ ихчтэйгээ цуг байдаг. Ер нь хүүхд насны те гэр бүлээрээ бөөнөрөө ингэж цагийг зугаатай өнгөрөөж байгаа. Тиймэрхүү юм л хэлэх дурсамжтай сайхан санагч байна. Одоо л яг тэр үеийг бодоход яг байнгын тэгээс одоо гэр бүлээрээ ч юм уу те цагийг ингэж өнгөрөөх тийм гэр бүлээрээ байнга хамт байх тийм боломж айгүй ховор байдаг. Уйхан цайлган ээжтэй билээ би. Сэлэг багын үнэ шингсэн болгоо. Сэтгэлийн болов ээж амин билээ. Миний гэр бүлийн яц шаргаа амин харин амт томог. Миний гэр бүлийн яц шаргаа ариун харин түүх билээ. Миний гэр бүлийн яц шаргаа амин харин амт томог. Миний гэр бүлийн яц шаргаа Чиний хувьд саксон бөмбөг тоглож байхдаа юу мэдэрдэг вэ? Юу нь чамд хамгийн сайхан байд юм бэ? Анх удаа яг нэг хүүхд наснда саксон бөмбөг тоглож байхад нөгөө саксон бөмбөгөөс айгүй ихтэй зүгээр нөгөө аз жаргалыг мэдэрдэг байсан. Тэгээд ингээд тоглоод тэрийг тоглохоор амар тийм ингээд бүх юмыг мартаач юм уу те. Одоо бол бас яг нөгөө яг ингээд өөрийнх нь бүр мэрэгжлийн гэж хэмжээнд бэлтгэгдээд юм уу те. Тэгж бэлтгэгээд байгаа болохоор яг нөгөө өмнөсөө тэгээд амар хүсээ тоглоод ингээд байхгүй. Тэгтээ яг зүгээр ингээд мэдээж тэрийг тоглож байгаа гэдэг нь бас нэг нөгөө талаараа надад амар гац жаргалтай ингээд нэг багийг ингээд авраг аавна гэдэг чинь одоо ингээд миний хувьд ярихад би бол авраг авч үзээгүй. Тэгтээ яг энийг ингээд авраг аваад үзсний дараа ч юм уу те надад ямар сэтгэл төргийг бол би бас одоохондоо хэлж мэдэхгүй. Тэгээ авраг авч үзсний дараа саксон бөмбөг тоглоод ямар хэмжээний кайф ямар мэдрэмж авахыг бол тэр үед хэлэх байх та. Манай хөтөлбөртөөс PC Mall дэлгүүр мань хамтарч ажилладаг. Тэгээд би өөрөө PC Mall дэлгүүрийн одоо нөгөө гэрээ тамирчин тэгээд одоо нүүр царай гэдэг тийм юугаар одоо хамтран ажиллаж байгаа. Яг хизээнээс эхэлж одоо хасын хөлгүүд багтай хамтарч ажиллаж эхэлсэн юм бэ? За манай SPL хасын хөлгүүд баг Summit компани хоёр бол хамтарч ажиллаад одоогоор хагас жил гарны үдэж байна. За хагас жилийн өмнө бид нэр яг хасын хөлгүүдийн бэлтгэлийн заалтан дээр за хамтран ажиллах гэрээнд гар усыг зурсан. За түүнээс хойш бол бүх талаар хамтран ажиллаад бэлгүүн бол манай компани PC Mall цацуулж идэл өдөр борлуулагддаг хайр брендийн маань яг одоо нүүр царай болж ажиллаж байгаа. Одоогийн байдлаар бол одоо сурчлагаа ч юм уу яг нүүр царай болсон гэсэн одоо нэг тодорхой бол олон нийтэд бол харагдахгүй юм л да. Хизээнээс одоо тийм зүйл нэхлэх юм бол. За бэлэн болцсон. Бид нэр арай эхлүүлэг байгаа. Яг хугацааг нь бол одоохондоо хэлж болохгүй. Бидний маркетинг төлөвлөгөөнд орцсон. Хамгийн ихний реклам нь бэлэн болцсон. Хэрвээ хүсэх юм бол бид нэр энэ нэвтрүүлгийн дундор бас тэр рекламыг өгөө цацуулж болно. Жаргалтай амьдралын эхлэл. Улирлын MVP болсон байгаа билгүй маань тэгээд бас танаа компаниас бас шагнасан тий.
Тэг яг бид нар нөө мэдээж нөө шилдэг одоо тамирчин болсон учраас компанийн зүгээс цаашдаа одоо илүү сайн одоо тоглох, илүү эрч хүчтэй одоо спортоор хичээллэх, амжилт үзүүлэх түүнийг дэмжих хүнээс бол тодорхой хэмжээгээр бас өөрсдийн зүгээс шагналсан байна. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны Суперлигийн 2013-аас 14 оны улирлын үн цэнтэй тоглогч буюу MVP-гээр тамирчны нэг өдөр нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарын зочин болох SPL хасын хөлгүүд багийн тоглогч Баттөвшний бэлгүүн тодорсон. Түүний хувьд энэ улиралд дунджаар 20.7 оноо, 9.1 самбраас бөмбөг авалт, 3.9 оновчтой дамжуулалт, 2.5 бөмбөг таслалт, 2.3 блок шот буюу хаалт хийсэн үзүүлэлтээр Суперлигийн хамгийн нэр хүндтэй шагналыг эзэн болсон юм. Тусад дэмжсэн те баг хамт олон манай гэрийнхэн байна, тэр манай ажлын хамт олон те намайг ивент хийдэг одоо PC-мод дэлгүүрийнхэн байна. Маш их олон хүний тус дэм хүч хөдөлмөрийн үр дүнд ер нь энэ шагналыг авсан гэж бодож байна. Энэ шагналыг авсандаа маш их баяртай байна. Тамирчны нэг өдөр нэвтрүүлэг маань түрээд өндөрлөж байна. Тэгээд бас манай нэвтрүүлгийн хүсэлтийг хүлээж авч бас өөрийнхөө амьдралын нэг хэсэгтээ танилцуулсанд бас баярлалаа. Тэгээд цаашаастай сагсан бөмбөгийн спортоор улам илүү хичээлээд бас хүүхд залуучууд үлгэр дуурал үзүүлээд тэгээд улам олон одоо төрөө авч Зүүн Азийн аваргаасаа бас гараад Азийн аварга шалгуулах тэмцээнд оролцоорой гэж одоо тамирчны нэг өдөр нэвтрүүлгийнхаа үнэмч үзэгчдийнхээ өмнөөс болон спорт боксынхаа хамт олонны зүгээс чамд хүсээрэй. Одоо энэ амжилтаа үргэлжлүүлээ цаашдаа олон улсын тэмцээнд амжилт гаргасаа гэж байна. Угаасаа манай бэлгийн тоглолтод үүлдэх юм байхгүй. Тэ тэр угаасаа өөрөө төгс тоглолт тэр үзүүлэлтүүд нь өөрөө төгс MVP хүнд одоо миний зүгээс захиж хэлэх юм гэвэл энэ ирчээрээ сайн тоглоорой. Тэмээ илүү гоё слэм данкууд тоглолтын дунд хийж илүү олон блок шотууд хийж үзэж толгойгоо баясгаарай. Тэр цаашдаа тэгвэл бэлтлээ сайн хийгээрэй. Тэгээд бэлтлээ сайн тэгээд улам илүү амжилт гаргаарай. Сайн тоглоосоо хийж өрөөе. Одоо ишүү илүү тууштай сайн ажиллаарай. Тэгээд сайн хичээллээд ишүү амжилт үзүүлээд тэгээд цагаан хамтарч ажиллах бай. Сагсан бөмбөг сонирхолтой энэ одоо хүүхэд залуучдын одоо хөндлөж байгаа хөндлөлийг зөв дааж те энэ талбайтай гаргаж байгаа энэ уран гоё сайхан тоглолтоо улам өшөө цааш нь өшөө илүү хөгжүүлж тэгээд хамгийн гол нь бие зүг авч явал бидгүнд бол сагсан бөмбөгийн хувьд бол бас маш өшөө илүү амжилт өшөө илүү одоо тэ шатаа хийж болцоо байгаа гэж өөрөө зөв хүмүүжлээ зөв хүн тэгээд угаасаа зөв байг зөв чигээрэл байдаг гэдэг тиймсэлээ да. Миний хүч одоо энэ олон жил сагс тоглоод дандаа гоё ээжигээ баярлуулж идэг хүүдээ ээж надад хайртай шүү хүүгээрээс та бахархаад би ятгаа манай гэрэл ах トゥ ус миний найз нөхдөд миний хүүгээр бахархаж байгаа ингээд цаашдаа миний олон сайн тоглож ард түмнээ найз нөхдөд баярлуулж аваасай л. За баярлалаа. Ингээд спорт бокс телевизийг үзэж байгаа нийт үзэгчд болон те танай телевизийн хамт олонд миний нэг өдөр миний амьдралын нэг хэсэгтээ ингээд танилцаж сонирхсон та бүгдэд баярлалаа. Танай телевизийн хамтланд амжилт хүсье.